майхнууд ямар вэ гэдэг туршилтыг хийж байгаа шүү дээ. За, энэ бол одоо ингээд бараг 5 хоног бариатай гадаа байж байна. Үе үе ихсээд багасаад, үе үе ихсээд, өнөөдөр бас их салхи өдөр байна. За, нэг иймэрхүү. Тэгээ ер нь бол ийм Oxford биш. А энэ TC материалтай байх болохоор дэрвсэн чинь дууч байхтай. Тэгээд энэ дээр бол тэр бол бүгд хөшлөгдөж харагдаж байна.